Өвөрхангай аймаг, Уянга сум, Хүйсийн 8 нуур, далайн түвшнээс дээш 2400 м. Өвөрхангай аймгийн Уянга сумын нутагт орших Хүйсийн 8 нууранд тавтай морил нуу. Ширээт, халиут, бугат, хаяа, хүйс, мухар, дөрөө, шанаа нуур хэмээн нэрлэгдэн газрын гүний судлаар холбогдсон цэнгэг усны нөөц бүхий үзэсгэлэнт сайхан 8 нууртай. Нуурууд хоорондоо 500 метрээс 3 км хүртэл зайтай байдаг. Энэхүү нутагт шилмүүст болон Сибирийн хар мод, хушин ой зонхилно. Саарал чоно, халиун буга, зэрлэг гахай, тарвага, огдой зэрэг ан амьтад, цасны хажир бүргэд, ухаа хажир бүргэд зэрэг 50 орчим төрлийн шувуудын өлгийн нутаг юм. Та байгаль орчноо хайрлан тавтай сайхан аялаарай. Эх дэлхий минь ногоон байгаасай. Unitel Group.